Yeah, that's a bro. Yeah! Nice! Oh, I'm a friend. I'm a friend. Bro, I'm a friend. I'm a friend. Hey, I'm a friend. Oh! Тэгэхээр цагсан шттэ. Ирээсэ, эргүүр хэсээрэ. Захи. Засан бацхан уу мини жого подкастын шин дугаар ороход бэлэн болсон байна. Гарахад ороход юу илээ бичгэд бэлэн болсон байна. Чи одоо өглөө өдөр шин халилтаа тат юу ч болж байгаа толгой иргэд сүлдө бодоо болж байна. За а мини жогийн шин дугаар эхлээд бэлэн болсон байна. Тэгээд мини жогийн 5 дахь дугаар болж гарч байна. Тэгээд өнөөдөр дугаар 5 хүмүүс харж байгаа бах бэлэн бах маань ирсэн байна. За арай өглөө өдрийн мэд. Өглөө арай өглөө өдөр шөнийн мэд хэзээ үзэж сонсож харж байна. За өнөөдөр бол бид хоёр энэ титэм спорт тасар дээр ирчихсэн байж байгаа. Өнөөдөр 12 цагаас Румын, Нидерланд шин 3 цагаас Австрид Турк тоглоно. Маш сонирхолтой тоглолтод байгаа. За хоёлаа мэдээж зөндөө ярих юмнууд байгаа. А гэхдээ энэ тоглолтууд саний дурдсан тоглолтууд болцсны дараа энэ дугаар маань гарна. За тэнгэл бэлгүй хас шууд тулгая. За саний хоёр тоглолтын үр дүн юу байх вэ? Үр дүн үү? Тэ Румын, Нидерланд, Австрид Турк. Румын, Нидерланд би Нидерланд 2-0. За гэж бодож байна. За Австрид Турктер болвол Австрид Турк ер нь хэцүү тоглолно. Австрид Турк, Австрид Турк. Нэгэн систем, нэг нэрч үчтэй. Айгу үзүүштэй болох бах те. Тий. Хүний төсөөлөг бол тийм тоглолно те. Тэгээ ч энэ үрч нэг актер таашддаг ч биш. Тий штэ те. Баян тоглолоод байдаг гоо. А гэхдээ Австрид мэдээ системдээ үнэнч байна, хувирахгүй. Түрктер бол ховын тоглолтод ирэх найдан те жолооч юм Арда Гүлэр Кенан Элдиз гэдэг ч юм уу те Түрк хамгаалт гэдэг юм уу те хамгаалт мөн те тэрэн дээр нь Австар сайн ажиллах хэрэгтэй те ран нэгтэй те тий шууд нэг айхтар хэрүүлээд автлаа ч үгүй за би Австрик үндсэн цагт 2-1. За үндсэн цагт 2-1. Я ийм тамаг дэвшил чиний тоглолт бол болчихсон байгаа л тий За тэгээд тоглолтын тамаг гиснээс юу яаж байгаа? Манай ивент тэтгч М банк болол миний шоу гэдэг дээр ивент тэтгчээр ажиллаж байгаа хоёр байгууллага нэг байгаа. За М банкын апн дээр бол одоо апн дээр бүртгүүлээд за тэгээд ап руугаа оронгууд таавар тоглоом евро 2024 гэсэн хэсэг байгаа. За энэ хэсэг рүү орох юм бол одоо шүгэний 16 за 16 бол дуусчихын тэгээ 8 4-ийн болон финалийн тоглолтуудын ялагч багуудыг зөв тааж за дээрэс нь одоо оноо цуглуулах юм боломжтой уралдаан тэмцээн явж байгаа. Тэгээ хамгийн их оноо цуглуулсан 5 оролцогч бол шагналтай гэж байгаа. За тэгээ шагналт нь Surron, iPhone 8, 15 Pro, PlayStation 5, за BTFS одоо бодлоо авах сай төрөний эрэх 500 сая төгрөний хадгаламж нээх их юм банк энэ гэх мэт юм гой шагналуудтай урамшуулалтай тэмцээн бол явж байгаа шүү. Тэгэхээр та ч гэсэн бас оролцоод тий. Саяны үр дүн одоо болох юм бол та одоо яг эм банк руу ороод тэгээд оноого цуглуулах боломжтой болно аа. За тэгээд ивэнттэй ажиллаж байгаа эм банкын хамт олонд баярлалаа тавхын. Зааврыг яг дүрс сурталчилгаанаас бас илүү ойлгомжтойгоор хараад аваарай. За тэгээд мэдээж бидний
Миний жога гэж одоо Еврогийн хүрээнд явж байгаа контентыг бол одоо ивентт ажиллаж байгаа болгоод захи байгаа. За захигийн хувьд бол 24 цагийн ажилтдаг онлайн дэлгүүр байгаа. Хүргэлттэй дэлгүүр 800 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүнтэй та бүхэн бүртгүүлээд бас бүтээгдэхүүнүүдийн жагсаалтыг нь сонирхоороо агуулгыг нь хараарай. Тэгээд маш олон төрлийн бүтээгдэхүүнүүд байгаа. Ойр зүрийн хэрэглээ, уух зүйл, хүнс, за тэгээд одоо юу гэдэг нь ахуй хэрэглээ гэдэг ч юм уу тий. Тэгээд одоо дараагийн өдөр нь хуваартайгаар захиалдаг юм сонголт хүртэл байгаа. Хүнсний ногоо жимс хүртэл захиалгадах боломжтой. За дээрэс нь өөрсдөө хагалтхан пицца хийдэг болчихсон байгаа. Одоо пицца хүргэж байгаа дээрэс нь бэтер бүргэрийн бүргэр хүрдэг болчихсон байгаа шүү. Тэгээ 24 цаг хүртэлтэй хотын олон газар агуулгатай. Яг өөрсдийн дэлгүүр баг. Тэгэхээр бас даваалттай тийм. Дэлгүүрээс авч байгаа биш. Ийм байгаа. За тэгээ захи цагийн миний хамт олондоо баярлалаа та бүхэн. Юна Play Store-ос эсвэл App Store-ос захи гэж хаангууд ZAHII захи гэдэг. Тэгээ бичээд хаангууд шууд гараад ирнэ. Тэгээ захиагаар үйлчлүүлцгээгээрээ тэгээ Еврогийн хүрээнд бол Евро зориулсан гоё сетүүд гарч байгаа. Шаараа ихтэй пиццатай, бифтэй шаар унаа ухаантайтай ингээд тийм гоё багцад бас сетүүд гарч байгаа шүү. Та бүхэн бас үйлчлүүлээрээ. Тэгээд ивент тэтгчид М банк болон захигийн хамт олондоо баярлалаа. Евро дуустал бид нар хамтран ажилласаар байх болно. За, хоёулаа зарим тоглолтууд бол бас жоох удацсан байна. Тэгээ ярихад бол тэгээ Герман Дайн бол баг марцсан шүү. Тэжтэн нэрээ баг марцсан байна. Закани оо та гол мол хийгээд ярьжсэн чинь нэг мэдсэн чинь шавцаж очоод итал молторцсон явж байгаа юм. Тэгээд бас өдөр болгон үзээд байгаа гоё мөшг мөртлөө айгүй хурд өнгөрж байна аас тий. За тэгэхээр хоёулаа энийг ярих гэж байна. Өчтөр болсон тоглолтуудыг ярил илүү онцлог юм болов тий. Бас санаанд арай ойрхонч байна. Үзэж байгаа хүмүүс ч бас ойрхон бас англитай байх гэж бодож байна. За тэгээд хоёулын хань хийж байгаа дугаарыг бас нэг давуу тал нь гараад 5 дахь хүртэл одоо тоглолт байхгүй. Тэгэхээр хоёулынхын дугаар бол бас нэг ярээнээс яг ач холбогдолтой. Тийм ээ. За Франц Бэлэг. За Франц Бэлэг бол дахин одоо автогол юуны хувьд бол Францын хувьд бол дахин нэг одоо автоголоор гол хийж хоцлоо. Нээлттэй тоглолтоос буюу одоо open place нэг ч гол оруулсангүй. Дахин автогол зав Эмбапэ нэг торуулсан цөлтэйсэн тий. Ингэсэн. За энэ тоглолт ямар хуу тоглолт болов та үзэж чад. Та тайлбарлаагүй тий. Үгүй би шинэ хүнд орсон. За энэ тоглолтыг үзсэн үү? Энэ тоглолт ямар хуу тоглолт болов? За яг үнэ бүтэн үзэж чадсангүй би тий. Гэхдээ үзэж байгаа л тоглолт юм болол тэгэл хараал явцсан л да. Төсөл бол хараагүй. Гэхдээ дараа нөхөж үзсэн. Яг энэ Европын арга шалралтын центр бас хүлэн хүлээжсэн тоглолтуудын нэг байсан тийм. Шүгэ 16-аар чимсэн хамгийн ширүүн хамгийн том хоёр багийн хоорондоо мөнхөд рүү алддаг тийм. Ийм хоёр багийн тоглолт үеийн үе том тэмцээнд арга болгонд бол гоё тоглолт тийм. Одоо шин би бол яг үндэ мартуухай л та. Гэтэ би 18 оны дэлхийн аврын 2-ын хашид тоглолтын мартаагүй. А тийм ээ амар тоглолт тийм. Азар ч дараа нь уурлаа тийм. Шүгчд уурлаа. Би өстэй энэ Францын багтай юунд ч төрүүлжсэн нэ төрүүлэх орнд бэлэгтэй хожигдход дээрмээр гэл өстэй баа юм боо юм уу тийм. Тэгээ энэ хоёр том тэмцээнд сүүлийн үе тарах. Ялангуяа 18 онд ч юм бол бэлгийн алтан үе шүү дээ тийм. Тийм шүү. Бүх томчууд бүгдээрээ байсан. Одоо л яг жоо шувтар чинь. Тэгэхэд бол Франц нэг тийгийн хайстар хожиж исэн. Энэ удаад бэлгчүүдэд хариугаа авах юм боломж байсан. ТВ аврагчлалын зэн дээр. А гэхдээ ер нь хоёр баг бол ялангуяа бэлгийн шиг бол тэр алтан үе болгоод ингээд сулраад ороод ирсэн Европын аврагтаар. За их хэсүүгэн хэсгийн шатыг давлаа тий. Уг нь бол дайчгүй хамгийн боломжийн хэсэг байсан мөртлөө их зовж гарч ирсэн тий. Тэгээ бэлгүүд яг шин системтэй байгаа, шин дасгалжуулагчтай байгаа, шин үеийг бас гаргаж ирэх гэж оролдож байна. Систем тэр чигтээ солигдсон. Тедеско бол одоо 3 төвийн амгалагчтай, Мартинезийн хөлбөрийг бүгдийг халаад одоо дөрвөн амгалагчтай өдрөө тоглолтог болсон гих зэрэгэр те. За тэгээд хамгийн гол юм нөгөө Лукакогийн азгүйтлөө те. Азгүй дээрэс нь өөрөө гүцтэхгүй. Гүцтэх. Айл айл нь нийлсэн юм чинь мэдхгүй те. Тэгээд Лукакогийн энэ бүх бүтлгөөд л ингээд бийлгийг өнөөдөр ингээд хэцүү байдалд ингээд энд авчирсан. Францыг яг үндэ зүгээр бүлтгүүний цаас нар харах фаз гоё. Давуутай юм шиг. Цаасан дээр үнэхээр супер. Үнэхээр супер тий. Франц. Тэгэл 18 онд мундаг бүрэлдэхүүн байсан. Одоо асан ч мундаг л бүрэлдэхүүн тий. А гэхдээ энэ Европын ард бол нөгөө мундагуд байгаа дүрс харагдахгүй байгаа. Муу байгаа тий. Өдөрөө мэдж байгаа. А тэгээд ер нь энэ Европын ард дээр ямар формтой байгааг бид мэдж байгаа учраас энэ хоёр баг ер нь хүндлэн тоглолт болно гэдэг нь ихэнхээс ойлгомжтой байсан. Тий. Нэг ширхэг алдаа ерөөс энэ хоёр тоглолтын багийн одоо хувь зэрэг шийддэг дандаа. Энэ удаач ер нь тиймэрхүү байдалтай учраас хоёр баг нилээн тийм одоо шуургалсан эхлэегүй шүү дээ. Амар тийм. Ер нь нилээн анхааралтай тийм. Тийм бол амар удаан эхэлсэн шүү. Тэгээ зүг анхааралтай. Тийм ингэж явсан. Би зүгээр энэ Европ хавсралтын зэн дээр Доминико Тедеско машин найдлага тавьчихсан. Евро дээр бол баг ер нь өөрийнх нь цаашдын карьерийг өсгөх хамгийн том боломж гэж бодчихсон. Гэхдээ Тедеско түүнийг ашиглаж чадсангүй тийм. Тедеско бол бас л эн Европ аавар дээр орчиж байгаа хамгийн залуу тасалж болох гэхтээ Юлиан Найсмины дараа орох хамгийн залуу тасалж болох
хоёулаа түүхэн тамийн залуучуудаа нэгтээ олж байсан шүү дээ. Тэгээ хоёулаа нэг сургуулийн одоо нэг ангийн төгсөгчд ийм хоёр гар ирсэн. Тэгээ урдчилсан шатнд бол бэл гэдэг нь үнэхээр мундаг байсан. Гэхдээ бид нөгөө урдчилсан шатнд мундаг байсан гэдгээр ярьдаг. Том тэмцээнд томчууд дандаа өөр байдаг гэдэг бол энэ Европ хатлж байгаа тийм. Яг том тэмцээнд идэх чинь шал өөр болж орж ирдэг. Том тэмцээнд үрдөнгийн төлөө тоглолдог тийм. Оноо цуглуулах биш тийм. Үрдөнгийн төлөө тоглолдог. Европ аварчлууд энэ чинь уг нь болоод яг 16 баг байхдаа бол үнэхээр гоё байлаа шүү дээ. Ийм тоглолтуудыг бид нар бол хэсэгтээ ирж хардаг 16-аас 8-аар шалдаг тийм. Шууд 16 дээрээс л одоо том болоод эхэлдэг байсан шүү дээ. Нэг хоёр хэсэг заавал супер нэг хөлийг хоёр хэсэг гарч ирдэг байсан шүү дээ. Тэгээд шүгэ 16 дээр хүсэн хүлээжсэн тоглолт гарч ирлээ. Тэгээд яг би зөв Франц гадтай байсан гэж Мм. Дагуун дэг оолч гэсэн яг автгүй шүү дээ. Тийм, тийм, автгаал. Их муу зөгсөн цогцолт нь одоо яг хамгаалагчаас цагжир аваад тийм. Гэхдээ ингэж Дишамиг дандаа нэг гоё сэлгэн амтдаг тийм. Дишамиг хийж байсан тийм талаа тийм. Байдаг тийм. Дишам тэр юуны дэлхийн аварт 18 дэлхийн авар дээр чсэн сэлгэнүүд нь аварч бас тэнцвэлээр энэ Коломооны Тюрам хоёр гарч ирээл тийм. Тэгсэн төлтийг өөрчлөл. Тран дамжилт өгдөг шүү дээ. Жиру Гризмо хоёр гэсэн шууд нэг төрөө суулгаж ирээл амар тийм шүү. Зөрөгтэй сэлгээ хийдэг. Тэг ерэн сэлгэнүүд дандаа л ингээд авна. Энэ удаа ч гэсэн бас ингээд сэлгэн л аварлаа тий. Колом ооныг нь таарах өнцгөлд хаалгач бол тага үсэрсэн байсан газар тий. Тэг Ян Вертонг нь өгний тоглолтод оролцохгүй байж байгаад өнөөдөр бид гараанд гарч ирээд төл харамсалтай тэгээд Ян Вертонгноос бүмг байгаад ингээд хаалганд орсон. Тэгээд Бэлэг Франц хоёрын хувьд бол одоо нэг Англи Шотланд шиг гэж хэлж болно. Одоо бүр эртний одоо ривалууд мэдээж хил залгаа. Тэгээд энэ хоёрын хувьд бол хамгийн анх 1902 онд хоорондоо тоглосон байдаг юм биш. Тэгээд одоо 120 жилийн одоо өршөлтөө юм байдаг. Тэгээд цаана улс төр явдаг. Тийм мэдээж улс төр нийгэм хил мэл гэл энэ чинь нөгөө Бэлгийн чинь нэг хэсэг нь Францаар ярьж байгаа. Тэгээд тэр чинь хоорондоо бас ялгаатай өнөөдөр гээд айгүй олон мэдээж зүйлэл байдаг. За ингээ харамсалтай нь бол Бэлэг хожигдсан. За энэ тэр алтан уулал дуусчихсан гэхэд буруудахгүй зүгээр тэнцээс үлдсэн хэдэн тоглогч нь байсан. Одоо Де Бруйн, Лукаку, Вертон гэх мэт тоглогчд бол одоо энэ тэмцээнд зарим нь дуусчих шиг байна. За яг мэдээж дэлхийн тийм Караско энтер гээд яг зарим нэгэн дэлхийн аваргаар тоглох байх их авчул. Гэхдээ ерөнхийдөө энийг өөр шуфтарч байгаа шүү байна. А гэхдээ цаашаага бас залуучууд бол гоё харагдаж байна тий. Опенда гэдэг ч юм уу, Луке Бакио, Бакаёко, Андре Онана гэдэг. Андре Битан заяатай анда Амаду Онана тий. Амаду Онана гэдэг гоё залуучууд бас байна. Тэгэхээр цаашаага гоё явах байх гэж бодчихын. За Франц дээр бол нэг Франц сэтгүүлчин сэтгэлдлийг зөвөр ингээд сонсож байхад Погба эсвэл Погба шиг тоглогч маш дутж байна. Ийм хөдөлгөөнтэй одоо техниктэй тэгээ ингээд хоосон орон зайнаас юмгүй юмнаас юм үүсгдэг тэ. Ийм хүн бол маш дутж байна гэж болол ярьсан биш. Одоо Канте бол өмнөх жилүүдийг бодох юм бол баг илүү одоо за Погба шиг хэр буруу болохгүй байх. Гэхдээ тоглооны илүү оролцоотой тоглоод байгаа шүү дээ. Канте бол өмнө ингэж тоглооны оролцоотой тоглолт. Челсид клубын төвчөнд ингэж тоглоод байсан шүү дээ. Тэгвэл Францтай бол ингэж тоглох байсан. Францтай ингэж тоглоод байсан. Тийм. Тэгсэн чинь Францтай одоо ингэж тоглоод байгаа. Тэр нь одоо бас тэр тодорхой хэмжээнд илэрхийлж байна уу. За дээрэс нь сая Атлетико Мадридэд энэ үйлрэл одоо үнэхээр одоо муу Атлетикод маш сайн байсан Гризманн яг шигшээдээ тэгж сайн тоглож чадж байна уу. Гүйлт нь хангалттай биш байна. Дамжуултууд гүйцэтгэлүүд гүйцэтгэл. Яг үнэндээ тэг Гризманныг бид нар ийм байхаг шигшээд нь ялангуяа баг харж ирсэн үү үгүй юу. Хоштой тий. Би солон хөлөөр хөлөрөө ширэн тэгж өгч явах юм байна хараагүй тий. Тэгэхэд бол их л одоо бас тааруу байна. За тэгэд Франц яг Бэлэг мэдээж одоо дэлхийн ранкинг 3-т явж байгаа гэдэг ч юм уу том юм ярьж байгаа боловч одоо Португалтай удахгүй Португалтай байна гэрна. Тэгэд Португалтай бол баг ихний том одоо яг шалгуурна болох гэж байна уу та гэж бодож байна тий. Ер нь тэх бах. Бэлэгчүүд Тедеско зүгээр би ингэж утцдаг өөрөө яг бодсон юмуудыг явал хийж чадаагүй байна. Яг нэгт ямарваа нэгэн спорт заавал гад зоод гэж нэг юм байдаг. Өчгөн төд юм бий. Тийм. Өчгөн төд юмнаас хүн зэрэг дандаа шидэгдэж шээ. Жижигхэн мөчөөс хамаардаг. Жижигхэн мөчөөс хамаардаг тийм. Тэр жижигхэн мөчийг бүтээх гэж бол бас хөдөлмөр. Бас таахдаг тийм. Тийм шээ. Тэгэхээр спорт бол үнэхээр сонирхолтой даа. А бэлгчүүд 3 давтагчтай бас тоглож үзсэн. 4 2 3 1-ээр ч бас тоглож үзсэн тийм. Гэхдээ Кевин Де Бройн бас яг үндэ бас өдөрний төгсөл формуутаа орж ирж байгаа гэсэн. Ер нь гимтлээс ирээд нэг яг хөө эхлээд ихний тоглог гоолын дамжуулт өгөл ингэсэн. Гэхдээ яг ерөнхий форм харуул яг үндэ тийм сайн болмос байгаагүй. Яг өөрийнх нь гэрээтэй хэрцуулгаж шүү. Тэгэхээр би бол зөвхөн Тедескогийн ахуй хүсэж исэн юм. Зөв муу формтой тоглож орж ирээд гүйцэтгэл чадсангүй л гэж бодож байна. Бас бодож байгаа. За тэгвэл нөгөө талд за Франц мэдээж ингээ гараад ирж байна. Фаворитууд байсаар байгаа. А гэхдээ яг энэ одоо энэ тэмцээний хүрээнд бол
бас одоо фаворит хит бас хэцүү л да тоглож байгаа хэм маяг агуулгыг нь харахад жоохон таарахгүй байна. А гэхдээ мэдээж дэд шоми хамгийн том юм бол үрдүн. За тэрний явсаар. За харин Словен Португал. За энэ тоглолт бол өдөө штэ үнэхээр драмаагаар дүүрэн байлаа. Одоо тааварлшгүй тоглолт байлаа. Дээрэс нь одоо Еврогийн хөлбөмбөгийн ингээл эргэж хараад олон жилийн дараа ч гэсэн эргэж хараад ярахад одоо ингэжээлээ, тэгжээлээ, ийм юм болоод ингээд гээд одоо дурсаж ярих юм ихтэй ингээд тоглолт боллоо тий. Заавчлаар хоёлаа микрофоноо жоохон дэвшлээч. За. За. За окей. Тэгээд Словен бол хүн амын хувьдч тэрхтэй. Европод хөлбөмбөгийн үүхтүүхийн хувьдч тэр. Португалийн хажууд бол хамаагүй жижиг. Хисийн 3 тоглолтод 3 тэмцэж, нэг ч хожоогүй, нэг ч хожигдоогүй те. Ингээд гарч ирээд Португалд таарсан. А Португал бол яг ихний 2 тоглолтод хоцотсон. Хисээс нэгэнд гарах нь тодорхой болцсон байсан учраас 3 тоглолтод бол цэлгээрээ бас тоглож үзсэн. Тэгээ гүрдэд ажигдсан. Тэгээ гүрдэд хожигдсан. А гэхдээ ерөн зүгээр том тоглолтод дэлхийд ер нь зөв том тэмцээнд жижиг томын ялгаа байхгүй ч гэдэг нь сүүлд үүд нь яриад байгаа те. Энэ ялгаа яаж байхгүй болж ин гэдгийг л ерөөсөө яруу дотор харуулсан. Тэгээ систем тий, дасгалжуулагч тактик гэдэг юм аа үнэхээр одоо харуул. Том тэмцээний нэг л тоглолт төр шийдэгдэх учраас ганцхан тоглолтод л дасгалжуулагчийн хэлсэн бэлдсэн тактик талбай дээр ягт бид үчид болох байхгүй тий. Тэгэх юм бол яг л үснэ яахгүй байхгүй тий. Яахгүй тий. Тэгээ тэрийг болдгоо юм аа гэдгийг бол бас харуулсан тий. Энэ тоглолтын сонирхолтой бас. Яг тоглолт тодорхой. Португал бөмбөгөө эзэмшээд ингээд дотлоод явах тоглох нь бол бид нар таамаглаж байсан гэдэг. Гэхдээ Португал бас гүйцэтгэлгүй тэгсэн багш мөн. Яг агуулгын хувьд харах юм бол Португал яг үүндээ тийм сайн бол тоглож чадаагүй юм. Тэр Словен шиогийн давхар хамгаалт те маш богино зай үүсгэсэн тэр давхар хамгаалт юусэн нэвтэлж чадахгүй байсан. За тэгээд португалчуудаас бас яг хин лидер вэ гэдэг юм нэг бас гарч ирэхгүй байгаа юм тий. Одоо Роналдо л гэхдээ би яг үүндээ зөв шүүмжлэл хандна гэвэл Роналдо гэнт Мартинес бол тест дэндүү таврач чинь хүн шүү дээ. 39 настай хүний энэ дэлхийн супер бод байж болно. Тэр өмнө хийсэн гавэ мавэ агуу бүгд мэднэ энэ дэлхийн шилдэг те. 5 удаагийн дэлхийн шилдэг юм амар. Гэхдээ өнөөдөр 39 нас. Энэ хүн үнэхээр гүйцэтгэдэг юм аа гүйцэтгэж чадах юм байж та. Тэ. Тэр өсөж гарч ирэх хизээ тийм өмнөс сүрч ийлөө. Тэ. Хизээ тэгэж мөрөгч ийлөө. Хизээ тийм хаалт байж удаа цэгэлт хийж ялаа те. Яалч хүн үнэхээр энэ нас явж чи. Яалч хүн нэг төвшин жоохон ингээ бууцж те. Энэ бүхний дэлхийн нийтрийг хараад тахад тэгэл байлгаар байсан. Тэгэд бас нэг ийм юм байна л да. Одоо ингээд Франц гэдэг шиг Португалыг ингээд цаасан дээр хараад товтлогоо бүр галзуу. А гисэн мөртлөө одоо яг харах юм бол яг ашиглаж чадах байна. Дээрээс нь одоо яг за Роналдог шуулгалаа гэж бодъё. Тэгэхээр Роналдогийн орон тоглох хоёр за миний бодлоор бож байгаа хоёр боломжтой хүн бол Гонсало Рамос за тэгээд Жоа Феликс үйлчлэх. Тэгээд Феликс гол руу тоглолчтой. Яаж тоглож боломжтой шүү. Тэгэж боломжтой. А гэхдээ яг үндэ харах юм бол энэ үйлрэл тэр хоёр хойлоо маш муу байсан. За яг Феликс нэг ганц хоёр гол хийсэн багварсан. Гэхдээ яг үнний улирлаад нь ингээд бол үнээр таар байсан. А тийм ч учраас за Роналдо ч өөрөө хувьдаа галзуу байсан Сауд Арабид. Хэдийгээр өрсөлдөөн багтай л одоо лигт ч өөрөө галзуусан. Тийм учраас яг тоглолт таар. Одоо би тэгэж бодоод байна. Ягаад тэгэхэр Рано Сантош тасцуулагч байхад Катар дээр болоос яг үнээр болохгүй гол нь суулгасан шүү дээ. За тэгээд Гонсало Рамос болсон тийм. Яг мэдэрч тэрний дараагийн дараа Гонсало Рамос ийг өгч гисэн. Тэгэхэр тэр бол болохгүй гэсэн үг шүү. Роналдо ч хичнээн мундаг том эготэй тамирчин ч гэсэн үнэхээр өөрөө болохгүй байжгаад Рамос ч юм уу Феликс сайн байгаад оруулахад бол өөрөөр хэлэх хэрэгтэй байхгүй. Тийм. Гэхдээ энэ удаад бол би тэгээд хангалттай нэг тийм нэгдүгээр зөрөггүй санал нь чинь тасралтч а хоёрдугаар нөгөө хэд нь хангалттай Роналдог суулгахаар хэмжээд бас биш вэ гэж би бодож байна л да. А тэгвэл Педро Нето ч юм уу Франциско Консесао энэ төр ч нөгөө жигүүртэй мэдээж Роналдог бол орохгүй. Тэгээд бас Роналдог тоглоод байх нэг шалтгаан юм болов. Дээрэс нь сэтгэл зүй бас нөлөөлж байгаа бах тийм одоо талбай дээр Кристиано Роналдо байх нэг өөр тийм үгүй байх нэг өөр а гэхдээ одоо миний хоёр талтай л аргумент хийгээд байна л да. Нөгөөх нь Бруно Фернандо шиг байхад заавал Роналдо байх шаардлага байна уу гэдэг бас нэг одоо 3 жилийн цөхөлцөс гуруулаа гол их боломжтой маш гоё байрлал байсан. Кристиано Роналдо мэржлийн карьертаа олон улсын том тэмцээнд 50 хэдэн удаа жилийн цөхөлцөс юм байна лээ. Тэгээд нэг нь л оролцсон 50 төсөн 30 төсөн яа за манайд бүр яг факт юм ийж байгаа. Яг нэг тийм ямар ч айгүй ихтаасан би 50 санаж байна. Тэгээ нэг л орулж чинь нэг нэг алдартай испан дээр хийдэг тийм. Тэгэхээр магадгүй за нэг цоглоо, хоёр цоглоо магадгүй гурав дээр нь Бруно цоглосон бол гэж бас бодож л байлаа. Бруно ямар мундаг цогтөг үлээ тийм. Гэж бас бодож л байлаа. Тэгээд иймэрхүү зур хойлогийнх нь ярьж байгаа ийм шийдэл одоо асуудал ч их юм уу та. Ийм зүйлүүд нь одоо Францтай за магадгүй Франц хүчлэх дараа нь Испан Германы хойдсонтой тоглоход асуудал болох боломжтой. Сөрөг тал нь болох. Болж шүү. Хамгийн том сөрөг талч угасаал тэр үс. Угасаал тэр үс. Би зүгээр нөгөөд формгүй байж болно уу?
Гэхдээ нөгөө хэд чинь тэг том тэмцээнд ирсэн. Тэд нар чинь үсэл зориул тий. Галд үл тэд чинь том тэмцээ чиг өөрөө харуулж үзье гэсэн тэд нөхдүүд байгаа шүү дээ. Тэд Роналдо энэ бүх боломжийг зүгээр евро дээр ч авчаад болохгүй байхгүй юу? Яг үндэ хэлэх үү. Одоо тэгэхээр бас нэг сонирхолтой зүйл Англи сай Словакад одоо хожигдож байгаа тадсан тий. Беллингем хийгээс үлдэн гэн. Дөнгөт Англи бол муу тоглож байгаа. Яг үндэ тэр тоглолтод Беллингем тэр мөчийг ашигласан Словакийн хамгаалт хитрхийн хичээсэн байж байгаа сул орон зай өгөөд маш гоё гол орсон тэрийг үсэхгүй. За ингээ хожичихсан. Дөнгөт Англи яг ингээд том уцраатай тааруулыг яах вэ гэдэг нэг яригдал шүү дээ. Одоо хэрвээ үнэхээр форма олоод одоо ингээд Беллингем Фоудн юу гэдэг энэ олон мундаг тоглож шүү. Учраа олчих юм бол Швейцарыг арчаад хаях хүртэл чадвартай. Тэ 5-6-0 байхад гайх. А гэхдээ Словак дээр тоглосон шиг тоглох юм бол Швейцарт хожигдоход гайхгүй. Тэ Швейцар ямар мундаг бүлт вэ? Италиг ож агарлаа. Тэрэн шиг а нэгдүгээр тэр а хоёрдугаар тэрэн шиг Португал яг одоо энэ чинь сарны уцраа олоод тэг хэцүү юм аа айдгээ давсан гэдэг шиг үнэхээр асуудалтай байсан юм а давчлаа. А харин бүр уцраа олоод бүр Франц дээр Бурста жинкэн божигнуулах юм бас боломж мэдээж байгаа хэрэг тийм бас тийм нэг гаргалгаа гэж болно тийм үүгээр англ бол том багуудтай бас өөр зоож мэдэн шүү сэтгэл зүй бас нэг өөр тийм хоорондоо тоглоод үдцэн тийм үнс эсрэг тийм одоо эн чин шаал зөвхөн европын хөдөлмгийн систем тийм хамгаалалттай суурилсан тэгт чин амьдралдаа ганц л тий тоолтон зориулж хийж байгаа шүү яг үндэ бол тийм сэтгэл зүйн эсрэг биш нөгөө хэд чин бол яг мөнгөд англтай тоолт юм чин хэвээр Яа уу яалцсан гээл тэгэл. Тэгэл лигтэй ч юм уу аваргуудын лигт дандаа л хоорондоо тоглолттой болчихдээ байж таарна. Тийм байвал бас сонирхолтой дүгэл гарч ичих гээ англичууд бас болжруулж мэдэл мэтгэл баг. За Португалийн хувьд тэгэд юу яасан? Тоглолтын дундуур бол Бенжамин Шешко хоёр том боломжийг алдчихсан. Нэг нь солоогоор маш муу зөксөн дараа нь баруунаараа одоо за өөдөөсөн шахуу зөхөд Яго Коштаа бол бас мундаг чаасан. Ингээд тоглолтыг бол 90 минутыг дуусгаад за тэгээ сүүлд бол пеналт аваад тий. За тэгээ пеналтыг Кристиано Роналдо одоо зөксөн цогтлыг Ян Облак хаагаад. За тэрийг бол ингээд яг нэг тийм нэг кино зохиол гэдэг шиг тий. Нэг юм байдэн шүү дээ нэг хөлн мөгс доо юм үдчих хад нэг энэ баг нэг хийчих гээд байна гэж байгаа нэг хэдэг ч юм тэр шиг ингээ хоплакийг хаа за энэ ч та эвгүүдэ гэж бодож л байлаа. Тэгээ ингээ пеналт болохоо би яг хамгийн түрүүнд бид эд ингээл энэ титэм спорт тасар дээр ингээд ярьж байгаа за Бенжамин Шешко бол торгуулж хөл алднаа. Одоо ингээ хоёр тоглолтын донд ингээ алдсан нөгөөч 2021-т тоглох торгуулын цогцол шууд алд. Роналдо бол яг мэдээж уйлсан их сэтгэл санаа хүнд байсан. А гэхдээ торгуул дээр алдахгүй. Шүт аут ихт ягаад ч алдахгүй те. За тэгээд сэтгэл зүй харин илүү юуны талд болчуудаа гэж бодож исэн Словени тал эдгээр Роналдо алдахгүй гэж итгэж байгаа ч гэсэн. За тэгсэн чинь Диого Кошта тоглолтыг өөрчилсөн. Тургуулын цогцолтыг өөрчилсөн. Еврогийн түүхэнд анх удаага шүт аут буюу одоо тургуулын цогцолтоор шийдвэрж байгаа тоглолтын дээр 3 удаа дараалж хаасан, 3 хаасан анхны тохиолдол. Одоо Португалийн мундаг за Еврогийн өрөөнд долларыг домогт гэхэд буруудахгүй бах. Рикардо хүртэл одоо 3 хааж байгаагүй шүү дээ. Тийм. Рикардо бол мундаг хадаг халахч байсан шүү дээ тургуул. За ингээд Диого Кошта бол бас түүх бүтээлээ тийм. Португаль халахч тийм. Тэглээ Португаль халахч. Би зүгээр Словен Шешкогийн Европын аваад системийнч тэр клубын төвшөнд тоглож байгаа төвшинч тэр юус боломж юусыг ашиглаж чаддаг. Шешко тэр маш их ачаал дарамт өгсөн. Өмнө тоглолтууд дээр яг Шешко болохгүй зэлгэр авчдаг гэсэн. Энэ удаа бол Шешко байлгаалц тулуулаад ирсэн тий. Тэгэхээр яг үндэ бол Шешкод бүмгээр хангаж өгөх тоглож байгаагүй тий. Шпораар нэг за агарын 14-гэл юм баг нэгтэн л явж бүгэ багт үлдээч чадчихж байгаа шүү дээ. Тэгээ Шешко өөрөө юмыг бүтээж өөрөө орох гээд өөртөө хийх ачаал үгүй би энэ багийг авч явах гэсэн юм сэтгэл зүй болоод өөрийг нь баг ядраас юм баг нураач ядраач зомд учруулсан тий. Шешко бол тэр нэг ихсэ гардыг бол хийдгэл юм уу нөө уулна клубын төвшөнд. Яг энэ жил Германд ирсэн Австрас тэмцэлтээ хүчний тоглолтыг анх удаага биеэр мэдэрч үзсэн. Удирдлын ихний агаас гарааны тамирчин байгаагүй. Сүүлийн агаас гарааны тамирчин болгож эхэлсэн. Улмаар бүр гараа болсон. Удирдлын сүүлийн 7 тоглолтод 7 гол оруулсан Шешко мундаг дуусгасан. А гэхдээ нөгөө Лайпцигийн тоглолтог Шешко тий энэ Словени шигшээвагийн Шешкогийн одоо тийм нөхцөл нь шал хоёр өөр нөхцөл л тээ. Тэр ч одоо хардны Шави Симонс байна. Хажууд нь Опенда тоглож байна тээ. Опенда Симонс тий хим бэ тий Дани Олмо. Тий Олмо байна тээ. Тий хоёр жигүүр нь байна тээ. Хенрикс, Раум тий. Бүх төрлөөр хангаж өгнө шүү дээ тээ. Тий Шешко зэр төсөлтийн ганц цэгийг л хийдэг л тийм л. Гэт энэ дэр өөрөө юм бүтээгээд яваад байгаа. А яг хөө мэдээч хаалтч эсрэг ганцаар гарч боломж ашиглаж байгаа. Үнэхээр харамсал. Тий хоёр удаа шүү дээ. Нэг шүпэр хоёр удаа тээ. Нэг нь бол 41 настай ПП маш том алдаа гаргасан. Тэгсэн тэгсэн. Тэ. Яста яг нөгөө нэг тайлбар дээр өсөн шиг өста чанаа галтсан тэ. Тэ ПП яг нөгөө жирардын чанд гэж хэл. Тэ. Яг тийм үйл хийсэн тэ.
Тэгээ шилхэгдрийг авцсан. Дараа нь дахин 2 дугаард яг тийм сайхан боломж алдсан тий. Остогоо яа боломж алдсан. Тэр тэндэр бол нөгөө торгуулийн цөхөл цогтөг дээр болвол хаалгач улаан уцаж хөөгдөг ямар гайвэ гэдэг чинь бас яг гарч ирсэн шүү. Тий. Матиаж кейк бол улаан цаваад хөөгдсөн байсан шүү дээ. Талбайгаас гараад үзшин судлал шилтсэн байсан. Тасалжуулагч. Тэгүн гут тэднийх цогтлтын дараалал маш буруу байсан. Хичиж ирэх лүүдэг. Хамгийн буруу зүйл бас. Тэр би гайхсан шүү. Яг мэдээж хэлэлцэж бол одоо Савины хөлмийн домок те бид нар хөлмийн фэнүүдийн хайртай тоглогч аж. Ямар сэтгэлзүйд энд ирж байгаа вэ? Тийм бодох хэрэгтэй. Ер нь бол зүгээр за жоохон хэтрүүлхэд нэр төртөдэй гараад байгаа шүү. Яг үнэндээ бол. Үнэндээ бол. Тий, яг үнэндээ бол. Тэгээд 38 шүү. Тий, тэгэхэд яг торгуулийн цогтн дээр магадгүй 6-7 тоглогч байгаад бол гайхгүй те. Гэхдээ эхний 5 багтаана гэдэг бол их л одоо таарахын шийдэл болсон доо. Тэгээд зоочтой шотход болол ан опла гэсэн шүү. Манай эхлээ зөхёо гэсэн. Тэгсэн тэгсэн. Бидний үснэр болсон. Тэгсэн. Шотолтаа аваад Словен эхлээ зөхөж. Ийм сайхан боломж илчиж ихний сонголт байх нь хамгийн буруу байсан. Тэгээ оплак хэдийгээр зөв үсэрсэн ч одоо гүйцэтгэлд Португалаас бол үнэхээр мундаг байсан. Португал улс. Португал яа ч үнэ тоглогчийн класс ярьцаа яг тэнд дэр гарч ирсэн. Тэгээ Шишкон бас таяр тайлбарлаж байхдаа ярьж ирсэн бас арай болоогүй юм уу да гэд тээ. Нэг нэг одоо бид нар класс ворлд класс гэж айгүй их ярьдаг. Яалт ч одоо энэ Кейн гэдэг юм уу, Суарес, Левандовски, Ибрахимович, за Роналдо, Месси ойлгомжтой. За зөвхөн товтлогч ярих юм бол. За төвийн агс дээр Шави, Кросс юм байдیں۔ Яг ингэж яриад байгаа хүмүүс чинь мэдээж алдаа гаргаагүй ч нөө гаргаж байсан удаа байга. Тэр Роналдо, Месси хүртэл 20 см-аас дээш бууж суудаг байд. А гэхдээ хийж байгаа тохиолдол нь тоон боломж ашиглаж байгаа нь яаж чадарсан, яаж дарамттай хийсэн хийх нь их хэрэгтэй байдаг. Тэ. Тэгэхээр тэр нь л одоо гол одоо ялгаа нь болоод байна, тэ. Өсөөл тэгж байна, тэ. Гэтэл яг энэ залуу ирээдүйд үү? Дөнгөж одоо 21-нд тэ. Тий. 21-ндээ юу вэ? Бүгд. Тэгээ том лигт анхудаа ярьж тоглож үзлээ. Том лигийн гараанд гарахын тулд яаж хөдөлмөрлөх ёстой гэдгийг үзлээ. Босоо том тамирчтай яаж хоршид тоглоод өөрийгөө яаж ямар нөхцөлд хөнгөлж тэрийг мэдэрч авлаа, тэ. Аслвэн яг үндэ болвол тэгээд бус тамирчт нь бол яг жоо зэрэл жоон доогор. Гэхдээ үний бас бодолцох хэрэгтэй тийм ийм нөхцөлд бүгд яавал би илүү ашигтай байх юм гэдэг бас бодолцох хэрэгтэй байна тийм шээ зөвхөн би наачаа үүрхсэхгүй багаараа үүрлээ тийм тэгэхээр би бусдаа боломж олгож тоолдё гэж гэдэг юм багадгүй тийм өлбөрч байж болно одоо тэгээд Лайпцигт байгаа юм бас уг нь мань үний даваатай бол Лайпцигт байгаа бас айгүйх прессинг дөрлцдэг тийм шахалт хийдэг биеийн тоглолт зөвхөн нөгөө нэг финиш бас биш шүү дээ а гэхдээ одоо зүгээр яг сайжрах ёстой гэж харагдаж байгаа юм нөгөө бүмгтээ тоглолт Тэгээ яг яалт ч нөгөө багтэрч одоо Дани Олмо, Шавис юмс, Опенда гэд илүү нөгөө хурдтай яг ихэнх хурдан ч гэсэн нөгөө бөмбөгтэй илүү хурдан бөмбөгтэй тоглолцоотой хуралттай дамжуулалттай тоглолцод иргэн тойронд нь байгаад болохоор шаардлага багчаадсан юм тий. Тэгэхээр одоо тэрэн дээрээ бас нэг ажиллах ёстой хэрэгтэй болч. Лайпцигт ч одоо дасажуулагч юм байгаа үү? Аа ихэнх Марко Розо. Марко Розо. Тэгээ Марко Розо дээр очиод би ингмэр байна гэж нэг ярих хэрэгтэй болох юм байна тий. Чи одоо тэгэл Эний чсэн бас ард баг гэсэн харж л байгаа шүү дээ. Тийм байгаа, тийм байгаа. За тэгээ Португал Франц гэсэн одоо үнэхээр сонирхолтой маш том ийм одоо шүгэний 8 тодорч байна. За энэ тоглолтын дээр одоо бодож байгаа юм юу вэ? Яагаасаа гэж бодож юм хин яах бол Франц яаж тоглох вэ? Португал яаж тоглох вэ? Хоёулаа бас болгоомжтой тоглож байна. За яг үнэндээ энэ хоёр баг хоёулаа бол яг бүтэн мундаг тоглолт нэгч үзүүлээгүй байгаа. Энэ аврагор бол одоо Яг бүтэн мундаг тоглолт үзүүлж байгаа гэж хэлж болох багууд бол Испан, Герман, за Австри байж болох юм тий. Яг бүтэн багаараа дандаа тоглолт сайн тоглолт үзүүлж байгаа гэж харагдаж байна. Цаар энэ хэд байна? Яг үнэндээ бол. За тэгэхээр Португал Франц тий. Тий, яг одоо тоглолтын агуулга байд штэ цаасан дээр штэ. Тэгэхээр Португал Франц хоёр юу болно гэж би зүгээр бодож байна. Одоо хоёул зарлаж үзүүлж хоёул бол муугаасаа бодож эхэлнэ штэ. Тий. За тургуул цэх бол яах вэ гэдэг эхлээ бодно тий. Хамгийн дээд тэндээс эхлээд ухаж явна штэ. Ах мэдээж тий. Билдэтэн тактикаар бол явх л байх л да. Тэгээ дандаа одоо муу юм даа жижиг юмнуудын дээр л ажиллаж эхэл. Тэ. Одоо давхрын тоглолтын дээр стандарт дүрээр, стандарт тоглолтууд дээр хөдөлгөөнгөө бүм бүгд талууд дээр л ажиллах байх. Тэгээл торгуулийн цохилтой л хамгийн зүгээр билдэж таарна нөхдүүд том багууд ийм л юм ажиллаж билддэг шүү дээ. Ер нь бол тэ. Хамгийн муу боломжуудын үсгээл тэнцэрийг тэрийг яаж үүсгэх вэ гэдгээс эхэлэх тэ. Тийм. А тоол тэгээл явах тий. Энэ евро дээр тэгээл нэг own goal гэдэг нэг амар ятраа тийм нэг нөхөр 7-8 гол нэг яваад байгаа шээ 8-9 болчих уу хэд болчих вэ одоо 9 own goal бол та тийм энэ алдаа гарахгүй энэ имий бүтээхгүй байх талаас нь мэдээж хамгаалтны номерт байна том тэмцээнд хамгаалт сайтай баг л угаасаа цом өргөсөн дотлогоноор цом өргөжсэн баг цөөхөн дөө ялч хасагдах тэмцээн ер нь л тэгдэг шээ тийм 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 испан нэг 12 оны испанс ялч дотлогоор орсон та авчихсан баг бус нь бол хамгаалтаар л авдаг шээ тэр яаж хамгаалтын зохион байгуулж яаж багаараа хамтарч тэнд ажиллах үедээ бүх зүйл шийдэгдэнэ. А Франц нэг бас уул юм бүгд гарч ирлээ.
За Дембеле одоо том тоглолт руу орж ирэхээр яадаг билээ. Хоёр жигүүр яадаг билээ те. Килиан Эмбапе яаж суулгах вэ гэдэг дээр бол бүх тоо нарийн тооцоонуудаа хийх л багтай. Би зүгээр яг бүр нэг айхтар одоо энэ заяа мэн анжилчих зүгээр нарийн юм яриад явах зүгээр. Тэр яаж айх нарийн юм яриад. Тэгж горолж өсгээд ингэж гарч тэр зайхан гар батны гар ихэд гарч ирэх юм шиг юм шиг те. Оо тэгж мэгж ярих юм чи юу. Тэгтэл аль аль талд нэгээс нэг тоглолт гэл мундаг тамирчд бүгд баг. Тэ? Хувийн тоглолт. Хувийн тоглолт гэдэг нь үнэхээр мундаг. Тэгээд баг бодолч нь байр болгон дээр байна. Байр болгон дээр. Бүх юм дээр. Тэгээд би энэ тоглолтыг бас л нэг жижиг юмнаас шийдэл байх л гэж. Моментор л шийдэг гэх мэт. Хамгаалт гэдэг чинь мэдээж хамгаалт болчихвол за хоёр хаалгач бол мундаг хаалгач л. Явгокошт бол одоо сэтэлзэн үед бүр илүү мундаг болчихсон байгаа. За Мак Маниан бол маш туршлагатай хаалгач. Эс Миланд те Сери А төрүүлэхэд байсан Лилд одоо Лил 10 хэдэн жил 10 жил чөлөө 7-8 жил чөлөө Парис Сен-Жермен төрүүлжсэн цуврагдлыг одоо зогсооход Лилд одоо хаалгач байсан юм шүү дээ. Тэгээд туршлагатай хоёр хаалгач байна. А тэрхи багч олон жил боллоо шүү дээ. Одоо олын Лорисын одоо яг тэмцээнд бүгдийг өнөглөөд үдцсэн тэр чинь шүү дээ. Залгамж халаа болчлоо шүү дээ аваргаар те. Тэгэнгүүт хамгаалтан дээр илүү суул хүн нь одоо за Пепе бол мэдээж мундаг байсан. А гэхдээ Франц эсрэг гэдэг Маркус Тюрам, Коломоны, Дембеле, Эмбапе гэд бодохоор хурдан дээр асуудал Пепе дээр те мэдээж туршлагын хувьд бол үнээр супер тэрнтэй ярих юм байхгүй. А харин хурдан дээр асуудал болно. А нөгөө талд Упамекано. Салиба бол үнээр супер байна. Арсеналынхаа гайхалтай формоор орж ирлээ. Еврогийн өмнө бол одоо Дешан бол одоо Конате Салиба биш Упамекано хоёроо л тоглуулнаа гэдэг яриа их байсан. За харин одоо Салибаг бол гаргалаа. За харин Упамеканог тоглуулад байгаа Упамекано бол хийтэй том тоглолноор алдаа гарах магадлал өндөр. За бүнцлэгийн нүүрэл бол их таарах юм байсан да тий. Яг л наа хийх юм хийх үүж гарч ирсэн шүү дээ. Яг аврагууд энгийн нокауттай гарч ирчих шүү дээ. Байрны. Яг л тийм тоглолт энэ. Тэгэл тэрнээс бол шууд сэлгээ болж байгаа. Өдөрлөх нэг асуулт гараа байсан шүү дээ. Ким Инжэ Упамекано хоёр гарааны хамгаалагчтай байж хагаад аврагууд энгийн чухал тоглолтууд эхэлсэн. Дотоодын тэмцээнүүдээр ч алдаа гаргаж эхэлсэн. Нөгөө дарамжтад эдээс 3 2-оор хожигддаг мөч тэгээд дан Упамеканогийн шансын юм уу шүү дээ. Тэр аврагуудын лигдэж байгаа Упамекано ч анжаа байгаа хөөхгүй. Тэгээд шууд сэлгээ болж өрсөн. Ингээд үлэлийн цүлээ хас Упамекано баг тоглоог шүү дээ. Тэгээд Францд орж иж байгаа. Гэхдээ Дишан болвол шигшээ баг клуб хоёр гэдэг юм ялгааг мэднэ. Энэ хоёр сэтгэл зүй шаал хоёр өөр гэдэг юм мэднэ. Гэтэ Упамекано та найддаг те. Тэгдэг. Тонг гаргаж ирдэг. Цаатал нь бас өөр тамирчид байгаа шүү дээ. Гэтэ л Упамекано те. За тэрэн сул тал нь болох үед ээ. Тий. За тэгээд Португалийн хоёр юм бол гол сул тал тэр хоёр байгаа байх. Пепе модаа биш хурд гэдэг утгаар. За тэгээд урдаа болов уу юу ярих вэ энэ хоёр багт. А гэхдээ Францын товтлогоо ярихаар цаасан дээр түрэн ярьжсэн мундаг юм шиг боловч за Мбаппе одоо бол яах юм баггүй. Гэхдээ Маркус Тюрам яг одоо бодож исэн шиг бас тийм сайн бас биш байна. Агарын бөмбөн дээр мундаг байгаа, гүлт мундаг байгаа. Гэхдээ боломж гаргаж байгаа цөөхөн боломжийг бас сайн ашиглахгүй байна. За тэгээд Коломоны бол яг уу саний тоглолтоор орж ирээд гол үүргээ гүйцэтгсэн. Гэхдээ тийм сайн байгаа гэж хэлж бас болохгүй бах. За Дембеле бас их таарах байгаа. Эцсийн одоо нөх хууралд нь мэдээж мундаг угаасаа хурдтай. А гэхдээ л Дембелегийн бүхэн карьерийн хугацаанд байсан хамгийн том асуудал юу вэ? Эцсийн шийдвэрлэл байсан. 17-8 тахтай супер хэлсэн. За тэрнээс хойш ерөөсөө шийдвэрлэл болж асуудал байсаар ирсэн. Тэгэхээр одоо Францын бас товтлоо цаасан дээр мундаг юм шиг боловч бас яг нэг тулхаараа болохгүй болчихвол байна л да тийм. Тэгэл юу нэг хэсгийн үүдээ тэгэл томчууд энэ нөлөө гарч ирэн дээ. Нөгөө л Мбаппе, нөгөө л Роналдо ч юм уу, Бруно Фернандеш тийм. Яг Маркус Тюрам сүүлийн үед энэ төр сайд дан төвийн товтлогчор тоглолоо. А Германч гэсэн бас сүүлийн үед л төвийн товтлогчор тоглолсон. Гэхдээ Маркус Тюрам юм болгоё бас төгсөх гээд. Сая жирүү шиг баймар. Жирүү шиг илүү зүгээр нөгөө үүргийн бүтээлч баймар тийм. Би шууд төгсөх биш. Бусдыгаа бас харъя. Тэнд боломж гаргая те. Өөр дээр бас дамжуу өмөрлөгцөй болгоё гэдэг гэсэн те. Чурам нэг жоох нэг тиймэрхүү бас уу нууд дамжиж талд хэн зөндөө биш гэдэг. Заавал өөрөө тэгж нэг байхаа л даа. Момент болгоны заавал төгсгөж алдах гал те. Заавал байна л те. Амбиц байна. Дешонч бас заавчлага тэгж өгсөн юм шиг байгаа. А дээрэс нь мань хүн ч нөгөө интерт яг төгсдөг тоглогч нь яг лодоро илүү гол хийсэн. Гэтэ яг тактикийн хувьд бол төгсөгч нь өстэй илүү их гүйдэг юмс. Яг тэр нөгөө дамжуултыг гаргадаг одоо жирүү гэдэг шиг илүү найруулад оролцоод буулгадаг тоглогч нь лодоро нь өс. Тэ Тюрам гэхээсээ илүү. Тэ тийм болохоор одоо бас дасаагүй байдаг юм байна. Одоо яг юм бол тэ бас байна. За тэгэд аа за хоёр өөр хөлбөр бас байж болно. Эмбапе голдоо тоглож бас болно шүү дээ. Тэ бас болно. Одоо Реалчд бол гол тоглож шүү дээ. Эмбапе хэрэг гол тоглох юм бол Пепетэй тоглоно шүү дээ. Тэрийг бас бодолж байгаа хэрэгтэй. Гол давуутал болох боломжтой. Тийм давуутал болох боломжтой тий. Одоо нэг шуурхад өрч одоо хэцүү шүү дээ. Хэцүү шүү дээ. Тий. За тэгээд Португал Испан гэсэн одоо маш сонирхолтой тоглолт бол 5 дахь өдөр болно. За энэ 5 дахьд хоёр том тоглолт хоёулаа
тавтаад байгаа. За Португал, Испан, уучлаарай Португал, Франц болон Герман, Испан гэсэн одоо супер хоёр тоглолтын тавтаад байна. Тэгээд тэтэм спорт тасар дээр бүх тоглолтууд бол Евро дуусахд гарнаа. Тэгээд ширээ захиалга эртхэн өгөөрэ description хэсэгт ширээ захиалга мэдээлэлд байгаа шүү. Утасны дугаараар байгаа шүү. Захиалга өгөөрэ 865550 болон өөр хоёр дугаараар тэгээд энэ дугааруудаар захиалга өгөөрэ гэж хүсье. За Португал Франц тоглолт бол Хамбургт, за харин Штутгартад тэр тоглолттой яг нэг өдөр Испан Герман гэсэн одоо супер тоглолт бас болох нэ. За гэр энэ хоёр бол яг энэ тэмцээний өмнөхийг тооцохгүйгээр яг тэмцээний эхний өдөр ихснээс хойш цаг хугацаанд хамгийн том фаворит хоёр л энэ хоёр байсан. Яг агуулгын тоглолт юм тийм. За энэ хоорондоо таарчлаа да. Хүсэг баяр таарч тий. За ер нь тэгсэн хоёр талаас сайн мөргөлдөх стил ийм хоёр. Одоо яг тэмцээнийхээ формаар. Гэтэл үнэхээр их таарлаа. Үнэхээр гоё тоглолт бол. Би бол сай тэр нэг Франц юу хоёр бол нэг гоё тоглолт болсон гэж байна. Яг агуулгад бол яг үндэ гоё тоглолт болоо. Тийм. Тэгэхээр нэг одоо нөгөө талд бол яг тийм тоглолт бол. Франц Португал бас л нэг гоё юм болохгүй. Илүү бас гомчтой. Тийм. Харин энэ үед бол тийм жинхэнэ гал гарс нээлттэй тоглоно. Жинхэнэ ирээдүй болсон залуучууд нь одоо байна шүү дээ. Тийм. Германы хоёр ирээдүйн Мусиала, Флоранд ирсэн. Тэгвэл алд нь Нико Яламин Ямал. Ямал хоёр. Амар юм бол. Тэгт энэ хоёр энэ дөрв дээр л бүмгийг өгөхгүй байх дээр л гол ажиллагаа үйлсэл явуудах байх гэж би бодож байна. Родри, Роберт Андрих хоёр их л завгүй байх нь завгүй. Фабиан Руис ч гэсэн Росс, Родри тийм. Яа, төв яасан хөрсдөн. Энэ нэг нэг айгүй олон талаас хамттай тоглох гэдэг юм шиг. Бүх юм. Зүгээр нөгөө үнс тийм ур чадвараас, ур тактик, тактик. Одоо ингээл энэ үүсгэн мэдээж Ламин Ямал Нико хоёр бужигнуулна. За энэ хоёрыг хамгаалах гэж амар юм бол. Тэгин. Мэдлэгтэй бол одоо мэдлэгтэй гарах уу хин гарах уу зүүн дээр одоо бүр маш завгүй байх нь ойлгомжтой. Барон дээр ч гэсэн хин бол зовх бах тийм их. За тэгвэл зөрүүлээ мэдээж нөгөө тал одоо Вирц Мишель орчин илүү өөр шүү дээ. Яг цэвэр жүгрэхээс л ингээд холилдэл солилдоо тийм. За энэ хоёрыг ч одоо Родри болон Төвид нь яаж хамгаалах вэ? Ла Норман Лапорт хоёр бол мэдээж одоо юу гэдэг нь зарим нэг шоугийн хамгаалтыг бодвол бас арай жоохон сул байгаад байна тийм. Тэгэхээр тэрнэр нь яаж ажиллах вэ? За ингээд ийм өрсөлдөө. Тэнгүүт голд нь Родри хин хоёр, Фабиан Руис та Педри Хесел тэр хоёр кроссхийн хоёрыг Андрих хоёрыг яаж зогсоох вэ те? Хин энэ яаж тэр ингээд бас нэг үзэх анхаарал. За тэгээ финишер төгс. Мората одоо класс нь хөрөх үгүй юу те? Хаверц одоо тэр хэмжээндээ бас одоо байж чадах үгүй юу? Фулкругийг гарах юм уу? Бас ингээд үзэх юм ихтэй. Ихтэй. Өстой гоё тоглолт болно. Үнэхээр нэлээд тоглолт болно гэж найдаж байгаа те. Юу ч тааварлах хэцүү тоглолт. Яг үн тэл. Зүгээр л яг энэ дээр бол би бол жишээ нь яг ингээд төлөв би Германы фэн эзэж байгаагүй. Гэхдээ зүгээр Герман гэдэгтэй биш би бол Испани хэмжээтэй. Гэхдээ энэ тоглолт ингээд хараа. Ёстой хин нь юу яхах нь бүүмэд зүгээр гой тоглолт үзэл гэж бодчих. Яг тийм. Хөл бүх тийм байхгүй. Заавал нэг гол хараад байх гэж байна. Гол орохгүй байсан ч гой тоглолт гэж бас байдаг юм. Тийм шүү дээ. Тэ. 2 жилийн өмнө үлдээ. Би одоо яг санаанд орж байгаа нэг 2 жилийн өмнө Премьер Лигийн нэг Арсенал Юнайтед нэг аймаар тоглолт байсан да. Бүр алдалтсаар байгаа тийгдгэр тэнцдэг. Тэгээд би бүр пэ бурхан юм чинь юу үдчих вэ гэв бүр дахиж үдчихсэн санаанд орч тэгдэв шүү дээ. Тэгээд тэр шиг энэ тоглолт болоод байгаа шүү дээ. Үнэхээр гоё нээлттэй тоглолт. Аа нэг 0 орчоод ирэй гээл тий. Орч автгүй. Хөтэй. Нүч авших хэрэг багхгүй. Алцаа л байдгүй. Тэгсээр байгаа л нэг цаг дуусгаад нэг 0 мөр ордог чинь тийм тоглолт байх тий. Би зүгээр тийм тоглолт. Би үрдүн мөнгөний нэг тааж маамаргүй яг үнэ хэлэхэд. Ер нь бол ингээсээ яг мэдээж би бол Испани аа гэхдээ зүгээр үрдүн тгээсээ ингээсээ ихээсээ илүү өстой тоглолтын үзэг нь тоглолтын үзэг л гоё тий. Стай. Би зүгээр үзэг хэлэхэд зүгээр эндээс гоё хөл мөнгө таашил мэдрээгээ л гэж хэлнэ. Ястай яг тэгэж бодож тий. За одоо шүүгийн Нанд нөгөө талд тий. А нөгөө талд бол англи шавцаар таарчсан байгаа. За энэ тоглолт бол бас сонирхолтой болох бах. А тэгээд англи шавцаар өөрө хоцсонтой бол одоо Румын, Нидерланд, Австр, Турк хоёр хоцсон ингээд хоцсон ингээд гарч ирээ тоглоно. Айгүй сонирхолтой юм. Англид бол яг уу цаасан дээр харахад боломж гарч ирч. За тэгээд англи фаворит гэж бодё нөгөө тал. Хамгийн том одоо сад нь юу байж болох вэ? Аль баг байж болох вэ? Англи сад гэдэг. Сад одоо англид тий. Финал хүртэл Швейцар шүү дээ. Швейцар одоо Австри ч юм уу Туркиас илүү том. Хэсгийн тоглолт хийсэн ч хамгийн том саад дандаа л байсаар. Хэсгийн тоглолт сахвал дандаа том саад байсан. Бүдгээл юм бүдэрсэн үүдсэн. Тэгэл бүдчихэж явж байгаа л тэгэл одоо Швейцартай таарсан тийм. Швейцар бол төгс систем. А би тэгт энэ Швейцар бол миний өмнө харж байгаа Швейцар шаал өөр Швейцар. Би ийм Швейцар бол яг энэ таарч. Би бол яг хэдэн бүнцлэгийн байдлыг усаа Швейцарыг дээрээс мэднэ л дээ. 14 оноос нахуулаад 10 оноос нахуулаад би мэддэг. Гэхдээ ийм шивцаар, ийм уян хатан, ийм бүх юмыг чаддаг шивцаар яг үндэ арсан.
Үгүй цогч юм, гүүд юм, хуурч юм, чөлөө цогч юм шиг байна тий. Ястаа үнэхээр урамтай гой тоглож байна тий. Тийм ээ. Айгуу гоо үзв штэ. Тэгэд Марсель Забицер одоо шигшэд ихээр бүр өөрт төрсөн тоглож болж байгаа тий. Яг одоо Дортмундд энэ жил ингээд бас яг финал манаар гээд. Гэхдээ Лайпцигт өссөн одоо хинийг Забицерийг л сануулад байна да. Тий. Забицер одоо нэг өөрийнх нь Рагникч Лайпциг гаргаж ирэх. Одоо Австрич уучлаарай. Би Швейцараас Австрич шилжсэн шүү тий. Тэр чинь биш. Би нөө Турк явчих. Би нөө Турк явчихсан болохоор тэрнлөө шилжчихлээ шүү. Харин тийлээ. Забицер бол Лайпциг доктор Рагник удирдлагын доктор. Рагникчийн төгс судалч 4-4-2 шүү дээ. Дандаа уртлын хөлтэй тоглолт. Эсвэл зүүн жигүүр тоглолт. Жигүүр. А уртлын нэг баг үед бол одоо Пол Моусн баг үед бол юу тоглолт байсан. Одоо угаасаа Забицер нас яваад урд удаашсан байгаа шээ. Зүрх шууд үзүүлдэг тоглолч. Төсөл. Тэгээд баруун зүгөө цохийн зүүн гүцэхээ те. Тоглолттой байна. Тэгээд биш нэг Австрийг юу ярих гээд бүр Австри Туркийг ярих гээд бодоодсон болохоор яачлаа. За тэгээд одоо бутаа Швейцар руу. Тийм. Уучлаарай. За тэгээд Швейцар бол систем үнэхээр мундаг байна. А юу Мурат Якин те. Би бол Мурат Якинтэй баг биш өгч болж. Мурат Якин чинь багийг жоохон унгааж агаад орж ирсэн шүү дээ. Өмнө дэлхийн ард унтсан байсан хөөх. Урдсан шатанд тий тэгсэн бүр зовчиж гарч ирсэн шүү дээ. Тэгсэн Австрийн хөлбөмбөгийн албаа Якиныг авч хаях үгүүдээр талцал үүсээд зарим нь бол юу дийлэх юм баг авч хаях гэж ирсэн. Гэтэл нөгөө Швейцар хүмүүс те бодлогын хүмүүс те зөвөн хүмүүс те Якиныга байлгач юм. Орчны соли. Туслахууд юм. Тэ тэр анализ тактик хийж байгаа бүхэн хүмүүсийн соли. Тэдний солисон. Тэгсэн чинь юм систем гараад ирсэн те. Ингээд явраад ороод ирсэн. Тэст гоё тоглолтыг үзүүлж шээ тээ. Шакир энэ дандаа хийхээ тэгээд. Шакирийг энэ төрхөө олмолсон. Янз энэ янз. Дэлхийн ам яваад Шакир дандаа нүтэл солгоол. Үу аа л бол. Тэгэл одоо юу гэдэг энэ Ронал байнга тоглохгүй ч тэгсэн мөрөдөө нэг олцсон боломж. Нөгөө нэг класс гэдэг юм чи бас энэ биш тээ. Яг нэг боломж олцсон яг тэрийг ашигладаг тээ. Гимбэлээ тэр энийг хийдэг гэсэн үдэд мсэр ороод байж байгаа шээ. Тийм шээ. Яг үнэ яг үнэ. Одоо шишгүүч чинь хийх хэрэгтэй байхгүй юу? Тэгээд юм шир Роналдо баг гэж нэрлэгдэх байж байгаа. Ялч ялч. За тийм шифтаад энэ гоё юм. Аа за. Шака. Супер Шака орж ирч тээ. Супер Шака орж ирч. Тэнгуй Шака дээр толгуурлангууд бас юм өөр болчих. Бүм эзэмшдэг болчиход шээ. Шака өнгөсөн удирлжингаа Ливеркузен 70 цаг удирлан бүбг эзэмшдэг багийн гол толгуур болж орж ирсэн. Тэнгуй тэр толгуурыг шифтарын шээ яг буцаад копи бас тэгээд авчихсан. Тэ тэнгуй систем солиод за пум панчууд огцон дотлох байхгүй бүмг эзэмшиж байгаа дотлоно. Одоо системээр дотлоно. Яг л хийж байгаа хөөх тий. Тэгээ Эмболо одоо жишээ нь ингээ бие хүчний тохиолцаатай хамаалтыг ингээ тэлчдэг тий. Тэр Эмболог сул гарахгүй тул хамаалт хэлдэг. Тэнгүүт наан сул зав. Тэнгүүт Шакад хоёр талын боломж олж байгаа хөөх. Нэг нь найруулах их. Нөгөөтийн цохох. Тэг ингээ Шакаг сул өргөж болохгүй байгаа хөөх. Маш олон давуу тал тий. Үнэхээр супер. За би нөгөө нэг Австрик ярих гээд бүр тийш ядах үлээгээд байдаг. Шүгэн 16-аас миний харж яснаар яг Бэлэг Франц гэхээс илүү би Австрик Туркийг илүү одоо шүгэн 16-гийн бүх ухраас хамгийн сонирхолтой гой тоглолт болох уу гэж бодоод байна. Яг мэдээж Испани Герман шиг болохгүй ойлгомжтой. Гэхдээ зүгээр өсөлтөний хувьд энэ хоёр бас яг Турк Португал дээр их юм аа тогсон. А гэхдээ бусад тоглолтын дээр л их гоё байсан те. Тоглолтыг шийдэх хоорын тоглогч бас байна. Австри бол супер систем байна те Рангники удирдах. За харин Туркийн хувьд л одоо Арда Гюлер, Кенан Йилдиз одоо Жохонолоо гэдэг ч юм уу те. Супер тамирчтай. Бас нэг давуу шанар. Энэ газар зүйн байршлыг давуу шанар болчихлоо. Хоёр нь шүү. Мэдээж Австри бол одоо Германы яг хилж байна. Хилж байгаа яг. Тэгээд маш хаан болох үеийн тоглолт ч юм. За энэ тоглолт юунд юм бэ? Лайпцигт юм байна. Па. Ийм ойрхон биш. Зүүнд те. Тий. Тэгэхэд нуттай байгаа юм сэтгэлийг төрүүлнэ. Түркүүд Германы дилиг хин юу юм? Тэж тээ. Дилиг цагаас 7-8-аас түркүүд байгаа. Авструуд ингэж яваад ороод ирж байна. Тэгэхээр энд бол нэгдүгээр орчны бүрдүүлэлт их гоё байна. Энэ хоёр хоёулын гоё дэмжлэг. За хоёрдугаар нөгөө Рангник агуу систем. Тэ? Системээр хүлэнэ гэж тоглол хүн хураад гүөхгүйгээр зүгээр дамжуулаад суул зантан гарч ирээд ингээд яваад байвал яаж тоглолт болдгоо тийм. Гэтэл тэр нэг сая сүлд тэр Нидерланд дээрсэн тоглолтод пасс хинэ ч мэдгүй пасс гарч ирсэн тийм. Хаанаас ч юм 3 удаа гарч ирсэн. Хорон хүлэн гац нэгэн гол болсон тийм. Тэгсэн. Тэр бол зүгээр шатрын нүдлэр явж байгаа пасс охгүй яг үндэ болов тийм. За энэ хүн ингэж Нидерландын баруун зүгээр ингэж дэмжиж орж ирэх юм бол пасс угаасаа зөрүүлгүй. Тэр баруун зүгээрийг пасс хамгаалахгүй цэвэрлэгч нь хамгаална. Прас суул зайндаа гарч ий. Бүмг аваа прас руу шууд яв. Хоёрын дамжуулж прас дээр бүмг гэрж байгаа тий. Ийм шатрын нүүдлүүдээр
Рангник бол айхтар тоглолт гэж. А тэгээд дээр нь Туркиуд ч нэг сэтгэл хөөрөлтэй тоглолт. Бүх тэмцээн. Айлч том тэмцээнд орсон сэтгэл хөөрөл дандаа энэгээрээ тоглолт. Ур чадвар байлаа, чичээ сайн тасалжуулагч байлаач, дандаа сэтгэл хөөрөл. Тэд нар дандаа энэ үгүй гэдэг те. Үгүй гэн нэг бол аварж гарна. Авдаг те. А гэхдээ яг чухал юм дээр үгүй гэдэг. Тийм тал бий вэ. Үгүй гэсэн үгдээ цом өргөчхөр тийм амар уулс штэ бас хүлэн. Авиас чадвар бол мундаг те. Ундрахтай. Ундрахтай. Эхний тоглолтод бас яалаа те. Хамгаалтын алдаанаас суулсан. Тийм алдаанууд бас гаргадаг сэтгэлийн өөрлөлтөө хүмүүс байгаа надад. Яаж тэгэл мэдээж голон туршлахгүй хамгаалагчтай байгаа. Үнэхээр муу хамгаалалтаа ирсэн. Соёонч бол дүнддэг их том одоо гарц юм болоо да те. Чиглэл соёонч бол хамгийн том гарц байсан. За тэгээд Австрал Турк бол их сонирхолтой тоглолт болох байна. Аа Румын Нидерланд гэдэг яг мэдээж Нидерланд бол одоо яг энэ тоглолтын өмнөх явж байна. Мэдээж фаворит өг зүгээр Румын энэ апсет хийх боломж юм байна. Яг байх боломж байгаа. Боломжгүй юм гэдэг чинь мэдээж байх хамгийн логикгүй юм зүгээр бүмэг шүү дээ тий. Боломжгүй энэ спорт ах биш аахгүй. Тэгээ бүх юм боломжтой байдаг данда хөлбөмбөгт. Хамгийн тэнэг спорт үүсэх хөлбөмбөг л гэдэг шүү дээ. Айгу бүх юм байна. Бүх юм байна тий. Дэлхийн хамгийн үнэтэй хөлбөмбөгч байсан мөртөл хожирдсан тийм ингээд үйлэл юм гэдэг тий. Онцгүй тий. Тэгэхээр Өмнөд бол яг боломж байгаагаа. Тэр бум гарангийн үнэлгээтэй англ сокет хожигдоход 1 минут л дутуу байлаа. 1 минут гэж барыг нэг тодлогол дутуу байлаа. Яг Румын Нидерланд хоёр мэдээ сул талаа Нидерланд олж харсан. А Нидерланд өмнөдөр Австрид хийсэн тоглолтод сул ямаач харуулчихсан. А тэгээд тэр тоглолт нь юу шийдсэн бэл дасгалжуулагчийн л ерөөсөн шийдвэр байсан. Гараа яаж явах уу гэдэг хамгийн чухал байсан. Тэгээд Симусыг бүр тоглолтын нэгдүрийн дондор оруулж ирж байгаа шүү дээ. Айгүй хурдан оруулж ирсэн шүү. Маш хурдан оруулж ирсэн. 30 мэд дээр те. Тэгэхэд Нидерланд угс бөмбөтэй л тоглолт байгаад. Хизээж түүхэндээ хамгаалж байгаа. Хизээ сайн хамгаалагчтай байсан ч гэсэн те. Тэгээд бөмбөтэй тоглолт нь Симус одоо энэ Нидерландд ямар үүрэгтэй болсон гэдэг харагдаад байна. Хэвээ айгүй чухал бол. Айгүй чухал болчих. Joey Vermeer айгүй харамсалтай те. Тэр тоглосон чаас айгүй муу тоглоо. Сэлгээгээр суугаад үйлсэн шүү дээ. Тэгээд мэдээч ийм том тэмцээнд шгшгийн хотлоо гараанд гараад тэгж муу тоглоод 30 минутанд одоо сэлгээгээр суунаа гэдэг бол харамсалтай. Vermeer-ийн хувьд бол ууг нь Eredivisie-д төрүүлсэн PSG-ийн тоглоомны хамгийн гол тоглогчдын нэг байсан. Eredivisie-ийн шилдэг тоглогч, удирлын шилдэг тоглогч болсон бас харамсалтай. Харамсалтай. Тэгээд Нидерландын өнөг бид түрүүн сул талаа харуулсан гэдэг чинь тэр байхгүй тийм. Frankie De Jong. Frankie De Jong. Cook Miners. Тэс харамсалтай тийм. Энэ гур гурал гараа байхгүй юу? Энэ хоёр биш байхгүй тийм. Тэгэл голдоо халаа шүү дээ. Энэ хоёр бол зөв сэлгэрээс орж ирсэн. Ялангуяа Frankie тийм. Нидерландын бөмбөгөр ханх бөмбөгтэй байлгах ганц үн одоо Герман Тони Кросс гэж байгаа шиг тийм. Rodri Span гэж байгаа шиг Нидерланд Frankie л байх хэрэгтэй байсан. Найруулдаг, гүйдэг, ихлүүлдэг, шилжүүлдэг тоглоом бүгдийн нэгтэй бас харамсалтай. Үнэхээр харамсалтай. Frankie De Jong гэсэн сул тал. El Clasico дээр Federico Valverde-тэй мөргөлдөөд шагааг өмцсөн. За тэгээл тэрнээсээ бүтэн дөрөв сараас шиг шидсэн. Харамсалжуулагч бол эцсийн мөрч хүртэл итгэсэн шүү. Найдсан, дайцтэй. Тэгээд холбоо болоод за эцсийн нэрсөө өгөх гэхэд тэгээл ялчгүй тэгээл. Ялчгүй оронд нь Матсн Зэрксэ хэрэг авч явсан. Зэрксэ ер нь явах нь 100% тодорхой болж байгаа юм шиг байлээ. Болоо нягс. За хойлоо ерөөхдөө дуусах төгч байна. Тэгээ одоо Еврогийн шүгэний амл үнэхээр сонирхолтой болохоор байна. Энэ дугаар гарахад аль эдийн битэрийн сайс Румын Нидерланд Австрид Турк бол үр дүр нь гарчсан байгаа. За тэгээд 5 өдөр бол Испан, Герман, Португал, Франц. За тэгээ хагас өдрийн шүн Румын Нидерландын хойдсон, Австрид Туркийн хойдсонтэй. За тэгээд Англи, Швейцар гэсэн сонирхолтой тоглолтууд явнаа. Бүх тоглолтуудыг Титэм Спорт тасраар гаргана. За тэгээд дээрэс нь шүгэний 8-ын 4-ийн финалын бүх тоглолтууд дээр тоглолтын дүнг таасан таврт та бүхэн М банкны Евро 2024 цэсрүү орж өрсөлдөөрээ. Тэгээд энэ чинь бол одоо Surron iPhone 15 Pro, PlayStation 5 за 500 мянган хадгаламж нээх их М банкн дээр. За тэгээд BTF одоо Adidas оруулж ирдэг хүмүүс мэднэ. Тэгээд Usual Adidas, Levi's гэдэг өөр олон брэндүүдийг оруулж ирдэг энэ одоо BTF юм бол одоо нэг сайт өргөний худалдаа авах ирэх гэдэг ч юм уу юм гоё шагналуудтай хамгийн олон оноо зөвлөсөн 5 хүн нь бол одоо шагнал авах юм аа. Итгэдэг оролцоорой. За тэгээ захи цагийн миний хамт олондо баярлалаа та бүхэн захигаар үйлчлүүлээрээ. Захи бол одоо 24 цагийн онлайн дэлгүүр байгаа. Тэгээ захигийн хувьд бол Еврогийн хувьд тусгаалan гаргасан гоё багцуд гаргаж байгаа шүү. Тэгээд хүссэн байгаа газар чинь Улаанбаатар хотод болоо яг 24 цагаар буюу шууд шиний загаар чамаагүй шууд өргөөд өгнөө. Тэгээд тийм болохоор үйлчлүүлээрээ гоё багцуудыг хараарай. 800 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн байгаа. Тэгээд ивент тэтгчдээ баярлалаа. За тэгээд дуусгасаа өмнө хуйлаа. Копа Америк юу болж байгааг товч хайцгаач. За тэгье. За нөгөө спор вирус копа Америк юу үзэж байгаа. Өглөө очиход тэгээд үзий хараа гэж борж идэл нойр ялчихгүй тэгээд. Харахгүй харахгүй тэр чинь одоо тэгээд Америк ихний тоглолтыг Пулисич нэг амир гол хийсэн тэр тоглолтыг зүгээр
хараал зэрэг яалчгүй нэг 30 минут үзэл зүгээр байналч. Их олон ч юм болж байна. Яд зах нэг Копа Америка маань өглөө болох юм аа. Манайд дэлхийн нөгөөд л тулч байгаа болохоор. За тэгээд юу яасан? Эхний өнөөдрийн битэрийн одоо бичиг хийж байгаа байдлаар бол эхний 3 хэсгийн тоглолт дуусчихсан байгаа. Шүгэн намын бүх баг бүх учраа бол тодорхой болчихсон. За 4 дахь хэсэг буюу D хэсгийн сүүлийн 2 тоглолт тойрог бол яваагүй байгаа. Тэр бол бас мөн энэ дугаар гарахад алидийн тодорхой болчихсон. За А Э хэсэгт бол Аргентин 3 хожилттой нэгч гол алдаагүй 5 гол ич 4 гол ин Латаро Мартинес ээж бол одоо гарч ирсэн одоогийн байдлаар мэрэгэн боочор явж байна. За Канад бол харин одоо анхны удаа Копа Америка тэмцээнд бол орж байгаа. А тэгээд Копа Америка тэмцээнд анх удаа гороо дэсгийн шатнаас бол одоо гарсан. За тэгээд гараад бол ямар ч үсэн гой тоглолтоос оролцсон а тэр годохгүй харин. За тэгээд жийл болчихсон. За ер нь чил бол 107 жилийн түүхэнд Копа Америкийн 107 жилийн түүхэнд хамгийн муу бол тоглолтоо үзүүлсэн. Хоёр хожигдсан, хоёр тэнцэж, нэг хоёр тэнцэж уучлаарай. Нэг хожигдсан, нэг ч гол оруулаагүй. Одоо Копа Америкийн тэмцээн хамгийн анх 108 жил 107 жилийн өмнө болж байсан байдаг. 107 жилийн түүхэнд чил Копа Америкт бүгд за бараг бүгд нь ингээд орхотоо гол оруулаагүй дуусчихсан одоо байдаггүй. Ерөөс Тэгээд удаа түүхэнд анх удаага голчгүй тусгасан. За Перу бол одоо бүр муу тоглоод мултарсан. За харин 2 дугаар хэсэг B хэсэгт бол одоо маш том сүрпризд болсон. За энэ дөр бол Мексик мултарсан. Мексик мултарсан. Одоо дэлхийн аврагын хамтран зохион байгуулагч Мексик мултарсан. Эквадор одоо энэ бас магадгүй одоо Dark Horse-тэй Монголоор битүүмэр гэж ярьдаг. Энтний нэг болов уу гэж ярьжсэн. Эквадор 2-оор гараад Заста жинхэнэ том сүрприз болсон хоёр том сүрприз байгаагийн нэг нь Венесуэл хэсэгтэй гурвал гэнэ атсан. Эквадор, Мексик, Ямайк гурвал гэнэ Венесуэл хажаад хэсгээсээ нэгэр авсан. Гадсан гол алдаж 5-6 гол авсан. За Эквадор бол биш Венесуэл бол одоо үнэхээр сүрприз болж байгаа энэ юуны Копа Америкагийн. За С хэсэгт бол волейбол хөрх юм өмнөд Америкт юм уусуудаас бол хөлбөмбөг хамгийн муугц уусууд энийг. За тэгээд бол муу тоглоод 3 хожигдчих 10 гол алдчих хасах өстөгөр бол чилэг бодол 1 гол хийсэн. Тэгээд болчихсон. Хүмүүс тоглох хэцүү газар. Хэцүү үстэй байгалан хэцүү. Тэгээд өндөс ухсан ч өөр тэгээд ингээд нэг тийм өөрч байхтай одоо уугуул иргэд ихтэй хөлбөмбөгийн соёл нэвтэрсэн бас баг байдаг. За тэгээд Америкийн шиг шиваг мод дээр зохион байгуулж байгаа 3 тоглоод 1 хожиж Боливиг ойдсон. За тэгээд Уругвай Панама ойд хожигдсан. За ялангуяа Панамд хожигдсан. За тэгээ 3 гол оруулж 3 гол алдаад тэг голын зөрүүтэй ганцхан оноотойгоор мултарсан Америк бол хэсгээсээ. За ингээм Америк шиг Капитан Америкатайгаа мултарсан. За Панам болол дөнгөсөө хийсэн. Волейбол хамгийн гол нь Америк шигийг хоцсноор хэсгээс 2 гарсан. За ингээм Венесуэл Панам хоёр бол энэ Копа Америкагаа одоогийн байдлаар хамгийн том хоёр сүрприз болоод байна. За энэ хэсгийг бол 3 хожилттойгоор тэргүүлсэн баг нь Уругвай байгаа. За Уругвай бол үнэхээр супер формтой байгаа. Аргентины дараа орох фаворитууд гэж яригдж байгаа. 9 гол оруулсан, 1 гол алдсан Дарвин Нунес, Матиас Оливейра нар бол мундаг голуудыг оруулж байгаа. Делакрус ч гэсэн гол оруулсан. За энэ хэдийг бол үнэхээр арчаад гараад ирсэн. За С хэсэг бол Колумб, Парагвай, Бразил, Коста Рика гэсэн маш сонирхолтой хэсэг байна. Одоогийн байдлаар Колумб 6 оноотой, Бразил 4 оноотой, Коста Рика 1, Парагвай 1 оноотой юм болтерчсэн. А Колумб хэсэсээ гарах тодорхой. За онлын хувьд Бразил мултрах боломжтой, Коста Рика гарах боломжтой юм байталтай. А тэгээ сонирхолтой нь одоо маргааш өглөө Бразил Колумб хоорондоо Хэрвээ энэ хоёр тэнцэх юм бол ерөөхдөө энэ хоёр ингээд хамт хөтөлцөө сайхан гараад яваа Колумб нэгээр гар. Харин Колумб Бразилийг олон гоолоор за магадгүй 2-3 гоолоор а нөгөө талд Коста Рика Парагвайг 2-3 гоолоор очихмал солигдох онлын үед боломжтой. За гэхдээ гайгүй бах. За ингээд шүгэн 8-д бол Аргентин Эквадор хоорондоо за энэ хоёрын хойдс нь Венесуэл Канадын хойдсантай. За харин Уругвай бол одоо сая Колумб Бразилийн одоо хэсгийн 2-оор гарсантай магадгүй Бразилтай. За харин Панам одоо шок болж одоо сүрприз болсон Панам бол саний хэсгийн 1-ээр гарсантай. За ийм. Тэгээ шүгэн 8-ын бол одоо хамгийн сүрприз тоглолт бол Уругвай тоглолт. За Уругвай Колумбтай нөгөө Бразилтай. Хамгийн одоо боломжтой. Энэ бол одоо үнэхээр супер тоглолт болохоор харагдаж байгаа. За ингээд Копа Америка бол одоо Америк байна нэгц усад үргэлжлүүлсээр байна. Америкд өөрсдөө бол мултарчсан байгаа. Латаро Мартинес 4 голтой мэрэгэн бочоор явж байна. За Бразилаас Винисиус Юниор, Уругвайгаас Максимилиано Араухо, Дарвин Нунес нар 2 голтой. За тэгээ Венесуэлаас Эдуард Бео, Соломон Рондо нар 2-2 голтой ингээд явж байна. За Копа Америк бол үнэхээр сонирхолтой болж байгаа. Тэгээ яг Монгол аль бишэр Юнивишн 220 гэсэн баха. Тийм зүйл дээр
байгаан билээ. Казахстаны зүгээр гарч. Тэгээ Казахстаны зүгээр байх боломж байгаан билээ. Тэгээд бас хараад үзээд байгаарэ өглөө. Тэгээд би бас мэдээлэл аль болох хараад үзээд. Тэгээ тэр нь жоохон хэцүү. Тэр нь шууд үзэхэд хэцүү. Тэгээ мэдээлэл ингээд бас ядаж аваад ингээд яваад байгаараа шуугаараа миний шуугаараа бидээд бас мэдээлэл хүргээд ингээд ярилцаад явнаа. Эдгээр үзэж чадахгүй, анализ хийж чадахгүй ч гэсэн тэ. Мэдээлэл өгөөд явъя. За яг одоо Румын Нидерландын тоглолтыг эхлэх гэж байна. Тэтэм спорт асар дээр бүх тоглолтууд гарна. Ивент тэтгчээр ажиллаж байгаа Захи болон М банкны хамт олондоо баярлалаа. Тэгээд дараагийн миний шуугаар уулзцай 5 дахь өдөр хагас өдөр шүгийн 8-ын галзуу тоглолтуудаар уулзцай. Баярлалаа. Миний орсон хамгийн гоё дугаар байлаа. За баярлалаа. Яг л хамгийн гоё богино. Тэгэхгүй бол 3 4 цаг байна. 3 цаг суу штэ. За тэгээд хамгийн гоё дугаар юм байна. Баярлалаа. За баярлалаа. Миний шугад ороод байгаарэ гэж. Босоо удаа баярлалаа. За тэгээд дараад хурдтай баярлалаа. За явлаа шүү бро. Ее! Nice. Уухам дуусчихсан штэ. За би уухам төвчөд. Бро, мандаа нэг уухам авчаарэ. Оо, манайха уухан дуусцсан шүү дээ. Оо! Захиагаар цагсан шүү дээ. Ирээсээ дэлгүр хийсээрэй. Захи.